Эхэлье. За, сайн байна уу? Western Warriors багийн хамгаалагч Нямбаяр байна. Өнөөдөр финалынхаа цувралын одоо эхний хожлыг авлаа. Энэ талаарх сэтгэгдлээ хэлэхгүй юу та? Аа, тий. Финалийн тоглолт мэдээж өрсөлдөөнтэй ширүүн болж байна. Ямар ч эхний тоглолтод хожиж авсандаа баяртай байна. А яагаад гэвэл эхний тоглолт маш чухал учраас бид нар маш их ярьж, маш их бэлтгэл хийж орж ирсэн. Тэгээ тэрний ачаар ямар ч байсан хожлоо. Баяртай. Танай багийн фэнүүд үнэхээр тус багаа дэмжлээ. Танай багийн одоо өмнө хөгжөөн дэмжигчдийн талаар сэтгэгдлээ хэлэхгүй юу? Аа, өнөөдөр бол манай багийн хүлээн дэмжигчид нөгөө багаас хамаагүй илүү байлаа. Тэгээ биднийг дэмжиж маш их баярлалаа. Тэгээд финал дуусаагүй байгаа, бас маргааш бас ирж дэмжээрэй гэж хэлмээр. Аа, за одоо ахаа би танаас нэг сонирхолтой асуулт асууя. Аа, өөрийнхөө бодлоор Монголын одоо шигшээ багийн бүх цаг үеийн гарааны тавтай бүрдүүлэхгүй юу? Гарааны тавт уу? Аха. За, их ах. Санчир Том. Тэгээд яг тулчаар бас орж ирэхгүй байна. Одоо хоёр хүн дутуу юу? За, хоёр хүн. Одги. Аха. Дик. За. Аа, за баярлалаа танд. За. Танд спортын өндөр амжилт хүсье. За, баярлалаа. За.